Сүүлийн жилүүдэд дийлэнх эцэгчүүдээс сургууль багштай хүүхдэд даатхан амьдралын төлөө зүтгэдэг хандлага ихсэж хүүхдэд тавих эцэгхийн анхаарал халамж нь эд материалын шинжтэй болж хүүхдийнхээ зүрх сэтгэл рүү орж юу бодож юуг мөрөөдж бугын таамаглах төдий байгаа нь багш сургууль хүмүүжүүлэгчдийн сэтгэлийг ихээхэн чилээх болсон билээ. Жохом энэ үед Швейцарын хөгжлийн агентлаг Дэлхийн банк Монгол Улсын засгийн газар боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэг хамтран Монгол улсад нийгмийн эргэх хариуцлагыг бэхжүүлэх төслийн хүрээнд олон нийтийн оролцоот сургуулийн дэд төслийг хэрэгжүүлж эхлээд байгаа нь сайшаалтай юм. Ховд аймгийн 67 цумын 7 дугаар бүрэн дүнд сургууль нь төслийн хүрээнд 1-ээс 12 дугаар ангийн 36 бүлгийн эцэгчүүдэд сайн дурын ажилтан болохыг уриалж, сайн дурын ажилтнаар ажиллах хүсэлтэй эцэгчүүдтэй нээлттэй ярилцаж, санал бодлыг нь сонссны үр дүнд 30 хүний бүрэлдэхүүнтэй багангийн ирээдүйн эзэд бүлэг, дунд ангийн гэрэл ирээдүй бүлэг, ахлахынгийн нөхөрлөл бүлэг гэсэн сайн дурын 3 бүлгийг байгуулжээ. 1-ээс 5 дугаар ангийн хүүхдүүдийг дүрм товцоо зүүн өмсөх, зөв боловсон цэвэр өмсөх, тэгээд мэдлэг хөндлөхийн осонд суралцуулахын төлөө 4 сарын 12-наас эхлээд бид нар биелүүлж эхэлсэн. Зарим ангиуд бол дүрм товцохгүй хүүхэд их байсан. Зарим ангид бүр дүрм товцтой мөртлөө огт өмсдөгч хүүхдүүд их байсан. Одоо бол бид нар сар гарan бараг 2 сар шахам явах чинь тэр хүрээнд бол дүрм товцоо зүй боловсон өмсөх ямар хуу байдаг те. Хүүхэд дүрм товцоо өмсгөр гой байд юм байна. Өнөөдөр чөлөөт цагаараа бид нар чөлөө товцоо өмсдгөөс цааш дүрм товцоо сургууль дээр бол байнгын өмсөж явах нь зүйтэй байна гэдэг хогтхоныг хүүхдүүдэд суулгаж өгсөн. Дээрх бүлгүүд нь хамрах хүрээнийхээ эцэгчүүдтэйгээ сурагчдын өмнө тулгамдж буй асуудлын талаар уулзсан ярилцаж, асуудлыг тодорхойлж шийдвэрлэхийн тулд цаашид хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө гарган ажиллаж байна. 7 дугаар сургуулийн эцэгчүүд болон нийгмийн ажилтан манай дэлгүүр дээр орж ирээд ямар ажил хийх вэ, яах вэ, ийх вэ гэж одоо асуугаад ах дээр нь би манайх одоо ногооны талбайтай байнгын шуугаа тарьдаг учраас танаас манай ногооны талбайдаар очиж нэг өдөр ажил хийх юм уу гэж хэлээд эднээс зөвшөөрөөд манай ногооны талбайлаа явсан. Үнэхээр сайхан ажилласан. Өстө сэтгэлээ гаргаад яг өөрийнхөө юмыг хийж байгаа юм шиг нэг бүтэн өдөржингөө ажиллаж өглөө юу хийх вэ, яах вэ, ийх үү л гэж ах юм. Тэгээд одоо би хүмүүсийн тусалцаа авсан юмыг ч одоо бас яаж одоо бас зүгээр яах вэ гэж бодоод эдний сургуулийн эмзэг бүлгийн 5 хүүхэдт нь одоо дүрм товцыг авч өгөхөр болсон. Багангийн ирээдүйн эзэд бүлгийн үндсэн үйл ажиллагааны чиглэл нь багангийн сурагчдын бие хүн болон төлөвшөх, зөв дадал хэвшил эзэмших тал дээр төлхөө анхааран ажиллаж байгаа бол дунд ангийн гэрэлт ирээдүй бүлэг өсвөр насны хүүхдүүдийн нас сэтгэхүйн онцлогоос шалтгаалж PC, бильярд тоглоомд донтох, бусдын муу ятгалганд автах, муу зүйл дуруу татгахтаас сэргийлэх тал дээр голлон ажиллаж байна. За манай дунд ангийн эцэгчүүдийн гэрэлт ирээдүй бүлэг болохоор 2 ажил хийсэн байгаа. Эхний ажил бол PC тоглоомын газар хүүхдүүдийн зөв зохистой байлгах талаар PC тоглоомын газар хяналт тавьж ажилласан. Хяналт тавьсны үеийн дээр PC тоглоомын газар хаагдсан байгаа. Хүүхдүүд тоглох. Бильярдын газар бас хяналт тавьж ажиллаж байгаа. Бильярдын газар хичээлийн цагаар ажиллахгүй тэнд хяналт тавьж эцэгчүүдийг оролцуулж дунд ангийн багш нартай нийлж ажиллаж байгаа. Харин ахлахынгийн нөхөрлөлийн эцэгхийн сайн дурын бүлгийн үйл ажиллагааны чиглэл нь эзэлтийн ерөнхий шалгалт болон хэрхэн сургуулаа амжилттай төгсөх, гар утасны зохистой хэрэглээг дадал хэвшил болгох ажлуудыг хийж байгаа юм. Олон нийтийн оролцоот дэд төсөл маань хэрэгжснээр бидний хүүхдэд одоо сурлаг хүмүүжил болон ээшийн шалгалт гар утасны хэрэглээнд маш их ахиц гарч байгаа. Энэ нь болохоор одоо энэ төсөлтэй холбогдтолтой гэж үзэж байна. Тэгээд их эцэгчүүдийн хувьд хүүхдэд хяналтах маш их бүрэн боломжтой болсон. Өөрснөө сургалтанд хамрагдаж байгаа. Өөрснийхөө оюун ухааныг цэнгэлж тэрнийхээ сурсан мэдсийг хүүхдэдээ хэлж эргээд багш нартайгаа холбогдож ингэж байж байгаа нь өнөөдрийн цаг үе болсон маш одоо зөв зүйтэй асуудал гэж үзэж байна. Төслийн хүрээнд боловсролын үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэн чадварчсан иргэд олон нийтийн бүтээлч оролцоог дээшлүүлж хүүхэд өсвөр үеийг чанартай боловсрол эзэмших, тэдний хөгжил төлөвшил, амьдрах ур чадварыг дэмжихэд орон нутгийн иргэд анхаарлаа хандуулж улмаар сургуультайгаа байнга хамтран ажиллах үр дүн хүлээж байгаа бөгөөд эцэгчүүдийн сайн дурын бүлгэн сурагчдад эрг нөлөөллийг бий болгож байгаа юм. Эцэгчүүд одоо сургуулийн үйл ажиллагаанд ингэж оролцсноор бол үнэхээр хүүхдүүдийн сурлаганд, хүмүүжил, төлөвшөлд за тэгээ дээрэс нь бас багш нарын ч гэсэн бас ажилдаа хандах хандлагад бас ахис дэвшил гарсан гэж ингэж бодож байгаа. Сурагчдын бие эмчит сайн дурын бүлэг. Энэ бүлгийн хүүхдүүдэд сурагчдын суралцах орчны ерөнхий үнэлгээ хийх, үйлчлэгч нарын талбайн цэвэрлэгээ, сургуулийн цэвэрлэгэд хяналт тавин ажиллаж байна. Одоо цонхны тавцан, цэцэг мэцэг услаад ус мус авчираад гэвэл эднэрт нь тусалж тэгээд бас сурагчдынхаа сурах орчныг бас цэвэр тэмцгээр орчин сурахыг хичээж байгаа. Энэ үйл ажиллагааг хийснээр хүүхдүүд бас өөрийн гэсэн ухамсар сууж тэр үйлчлэгчтэй хүнд итгэлтэй харьцаж тэгээд тэр үйлчлэгч маань бас нөгөө сургуулийнхаа цэвэр аюулгүй байдлыг нь хангаад маш сайн цэвэрлдэг болсон.
Мөн дээрх бүлгийн хүүхдүүд нь Ховд хотын төвдөө баярлалаа цайны газраа нээн ажиллаж байгаа чөлөө дуран бүтээлчил хавгчиртай түншлэл тогтоон хамтран ажилласнаар Хоггүй хотод амьдарцгай анхны ажил амжилттай зохион байгуулж 2 цагийн дотор 35 мянган гаруй тамхины шишийг Ховд хотын төвөөс дүүж 9-с 11 дугаар ангийн сурагчдаас бүрдсэн баярлалаа челленж сурагчдын сайн дурын бүлгийг байгуулан ажиллаж байна. Олон нийтийн оролцоот сургууль хөтөлбөрийн дагуу манай челленж маань нэгдсэн байгаа. Манайх 4 сарын 5-нд болохоор Олон ангийн бүх сурагчдаагаа болон багш нийт ажилчдтайгаа талбай ойр орчмыг 2 цагийн дотор тамхины шишгүй болгосон байгаа. Тэгээ 35 мянган гаруй тамхины шиш түүсэн. Тэгээд манай дараагийн ажил нь болохоор залуучууд хөгжлийн төвийн ах эгч нартайгаа болон хоовдынхантайгаа нэгдэн бохчийн үр зүр дээр тамхины цэг болон машины зогсоол байгуулсан байгаа. Smile Мөн дээрх бүлгийн сурагчдын зүгээс жаргалан цумын засаг даргыг гандан поврон засаг даргын орлогчид лувсан ламаа нартай уулзаж жаргалан цумын засаг дарга тамхины ишгүй Ховд хотод амьдарцгай урайг дэмжин албан байгууллагаа зохион нэгжүүдэд албан тоот хүргүүлж 31-ний өдөртөө сар бүрийн 31-нд төрийн болон хувийн хөгжлийн байгууллагууд ойр орчмын 150 м газарт тамхины иш түүдэг өдөртөө болгосон байна. Эдвэгдсэн сайн дурын бүлгүүдийн үйл ажиллагааг олон нийтэд таниулснаар сургуулийн бусад эгэх сурагчид сайн дурын үндсэн дээр сонирхлоор нэгдсэн өөр сайн дурын бүлэг үүсгэн хүүхэд нэг бүрийн хөгжлийн төлөө хамтран ажиллаж байна. Нийгмийн хариуцлагыг бэхжүүлэхийн тулд сургуулийн захиргаанаас олон нийтийг татан оролцуулах ажлыг хийх нь чухал юм. Эцэгчүүд нь сайн дурын ажилтан болсноор зохион байгуулж байгаа сургуульд хилцүүлэгт цаг гарган эдвэхтэй хамрагдах, мэдлэг хандлагаа өөрчлөх, санаачлаг гарган бие дааж болон хамтран ажиллах зэрэг олон давуу талуудыг дурдж болно. Иймд олон нийтийн оролцоот сургуулийн төслийн хүрээнд хойшид сайн дурын байгууллагуудтайгаа хамтран нийгмийн эрх хариуцлагыг бэхжүүлэхийн төлөө ажиллах явдлыг чухалчилж байна. Олон нийтийн оролцоот сургууль энэ төслийг манай 7 дугаар сургуулийн хамт олон бол үнэхээр маш зөв арга зүй технологиор хэрэгжүүлж байгаа нь харагдаж байна. Ялангуяа их эцгийн оролцоог бол бага ангийн их эцгийн бүлэг, дунд ангийн их эцгийн бүлэг, ахлах ангийн их эцгийн бүлэг гарч ирснээр тухайн хүүхдүүдийн нас сэтгцийн онцлог тохирсон үйл ажиллагаанууд явуулж байгаа нь бол үнэхээр үлгэр жишээ авах юм үйл ажиллагаа болж байна гэж ингэж бодож байна. Тусал хэрэгцснээр 7 дугаар сургуулийн хувьд сурагчид багш нар эцэгхийн хамтын ажиллагаа сайжирч сургуулийн өмнө тулгамдж буй аливаа асуудлыг шийдвэрлэхэд эцэгчүүдийн санал санаачлага нэмэгдэж байна. Мөн хүүхдэд ээлтэй эрүүл аюулгүй орчин бүрдүүлэхэд бүхэл байгууллагатай хамтран ажиллах боломж бүрджээ. Эцэгчүүд сургуулийн үйл ажиллагаанд бүхэл талаар дэмжин туслах хяналт үнэлгээ хийн ажиллаж байгаагаас гадна сургуульд итгэх эцэгчүүдийн итгэл нэмэгдэж байгаа юм. Мөн нийгмийн сайн сайхны төлөө дуу хоолойгоо нэгтгэж чадах эцэгчүүд сурагчдын сайн дурын бүлгүүд нэмэгдсэн давуу талууд бий болж байна. Төслийн тогтвортой байдлыг бид нар яаж авч явах вэ гэхээр зэрэг бид нар бол сургуулийн хөгжлийн хөтөлбөр буюу сургуулийнхаа бодлогод бас энэ нийгмийн эгэх хариуцлага, олон нийтийн оролцоо бэхжүүлэх гэдэг талаар бас сургуулийнхаа бодлогод оруулж өгсөн. 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх сургуулийнхаа бодлогод ингэж оруулж өгснөөр бас тогтвортой байдал хангагдах юмаа гэж үзэж байгаа. Цаашид энэ сургууль хамт олон нь сайн дурын бүлгийн гишүүдийг чадваржуулах, үйл ажиллагааг нь жишг болгох, түншлэлийн байгууллагуудын тоог нэмэгдүүлэх, олон талт харилцааг бий болгосноор сургуулийн гаднах биеийн тамирын талбайн орчныг сайжруулах, мэдээлэл сургуульд сурталчилгааг тогтмол хийх, сайн туршлагаа түгээн дэлгэрүүлэх, туршлага судлах, сайн дурын бүлгийн тоог нэмэгдүүлэх, тогтвортойгоор үйл ажиллагаагаа чиглүүлэхэд анхааран ажиллаж байна.